орнуудыг хууль зөрчиж баривчлан хорьсон асуудлыг хэлэлцээд хэрэг нээ хянан шалгахаар болсон байна. Өөрөөр хэлэх юм бол Эрдэнэбатын эрх зөрчигдсөн гэж үзжээ. Жаргал тулгын Эрдэнэбатыг улсын хурлын сонгуулийн өмнөхөн баривчилж хорьсон, түүнийг эрх мэдэл албан тушаалаа уруулан ашигласан гэмт хэрэг үйлдэлд буруутгаж 6 жилийн хорих ялаар шийтгсэн. Олон улсын парламентын холбооны мэдээллээс харахад сонгуулийн ерөнхий ороо Эрдэнэбатыг баривчилж цагдаа хорих зөвшөөрөл өгөөгүй болохыг улсын хурл баталгаажуулсан. Мөрдөн шалгах шүүх ажиллагаа шударга явагдаагүй, парламентын гишүүний халдашгүй байдалд халтсан асуудлууд нь олон улсын парламентын холбоонд хамаарч байгааг илэрхийлжээ. Мэдээж одоо хууль нам зөрчигдсэн байвал тэр нь Монгол улсын нэр хүнд Монгол улсын шүүх хуулийнлтын байгууллагуудын хувьд бол тийм хэрэг зөрчигдсэн гэж үзвэл тийм таатай зүйл биш гэдэг нь ойлгомжтой. Халдшгүй байдлын дэд хорооны гишүүд бүгд бид санал нэгтэйгээр энд хууль зөрчигдсэн байна гэж үзээд асуудлыг тавьж байгаа гэдгийг л хэлсэн. Асуудлыг улсын хурлын халдшгүй байдлын дэд хороо хэд хэдэн удаа хилэлцэж шүүхийн байгууллагад хүсэлт хүргүүлсэн байна. Халдшгүй байдлын дэд хороо улсын хурлын сонгуульд нэрэн төвшөөд сонгогдсон хүний эрхэн зөрчигдөж байна гэж үзэж байна. Олон улсын парламентын холбоо парламентчдын эрхэн зөрчигдөж байгаа эсхийг шалгаж зөрчигдсэн бол хууль зөрчсөн эсхийг шалгаж хяндаг дүрм журамтай юм байна. Тус холбоо нь Монгол улсын парламентын гишүүнийг хамгаалахтай холбоотой 8 асуудлыг хилэлцэж, хоёрт нь хэрэг нээж шалгахаар шийдвэрлсэн. Эхнийх нь улсын хурлын гишүүн асан санжаа сүрэнгийн зоригийг хөнөөсөн хэрэг. Харин хоёрдугаар улсын хурлын гишүүн жаргал тулгын Эрдэнэбатыг хууль бусаар баривчлан хорьсон хэрэг болж байгаа юм байна. Би та бүхэнд энэ өдрийн эх орон дулж өнгөрсөн онцлог үйл явдлын мэдээлэл